6-аас дээш хүүхэдтэй айлын байрны урьдчилгааг Монгол Улсын засгийн газраас даахаар болжээ. Хоёлаа дахиад 3 хүүхэд хийчихвэл байр таалгана шүү дээ. Заавал тэгж яах юм? Тэг яах юм? Надад нэг санаа байна. Яадаг санаа юм? Удахгүй харнаа. Намайг эргээд ирэхэд хоёлаа байртай болно. За. Хэсэг хугацааны дараа Эбэ. Хайраа. Би байна өө. Наа чи юу хүүхдүүд вэ? Миний хүүхдүүд. Харин чамаас өөрийнхөө 3 хүүхдийг нууж исэн байхгүй. Тэгээ тэдрийг аваад ирлээ. Чи намайг хурж яаж чадчихлаа? Ариуцтай. Зүгээр штэ хайраа. Хоёлаа энэ 3 дээр өөрсдийнхөө 3 хүүхдийг нэмээд 6 хүүхдтэй болно гэсэн үг. Тэгээд хоёлаа байрныхаа урьдчилгааг авч чадна гэсэн үг. Алин миний бөмбөлөө бомбоолоо бомдоолоо гур хаана вэ? 6 хүүхдтэй айлд байрны урьдчилгаа өгсөргөр төрсөн аав нар нэрээд аваа явцсан. Хайраа.